нутгийн иргэдийн итгэлийг хүлээж ирсэн, мөн тэдний төлөөлөл болсон төрийн төвшөд өнөөдөр сонгуулийн сурталчилгаагаа албан ёсоор эхлүүлж байна. Хонгор нутгаас сонгогдож байсан гишүүд хийсэн ажил хэл хөөхтэй гэж хэлж болохоор байна. Эдийн засаг сүлдэж, иргэдийн амжиргааны түвшин буурсан гэж нэрлэгдэж байгаа энэ үед Баян Хонгор аймгийн бүтээн байгуулалт эд өрнөж, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 3 дахин нэмэгджээ. 1100 гаруй өрх шинэ орон сууц төвхнөж, орон сууцны ипотекийн зээлд хамрагдсан байна. Мөн аймгийн дэд бүтц хөдөлмөр эрхлэлт сүүлийн 4 жилд өмнө нь байгаагүй хэмжээгээр өссөн үзүүлэлтэд гарсан байна. Хөрөнгө оруулалтын хэмжээ нь 2012-2015 онд 77 тэрэм төгрөг. Татуу хүчилттэй автсамыг 2012 он нэг хүртэл хугацаанд 14.7 км гатуу хүчилттэй автсамтай байсан бол 2012-2015 онд 14.7 км гатуу хүчилттэй автсамыг шинээр барьсан байна. Баян Онгорчуудын олон жилийн хүсэлмөрөөдөл байсан Баян Онгор 10 хэр чиглэлийн 108.3 км замыг бид хүн бас ашиглалтанд оруллаа. Байгалийн баялагийг үнгүүдүүлж харийнханд найр тавихын эсрэг байж, за иргэдэд тэгш хуваарлах үзэл бодолтой Хонгор нутгаас сонгогдсон Улсын хурлын гишүүн Баттулаг Гамбат нар тууштай тэмцэж ирсэн. Иймээс ч бага их оронч үзэлтэй монголог их зүрх сэтгэлтэй хүмүүсээр бүрдүүлсэн байна. Инженерийн шугам сүлжээнд холбосон 386 Өнөөдөр надад ухах хуул уурхай байхгүй, хамгаалах бизнес байхгүй. Энэ сонгуулиудаар Эх орно гэсэн сэтгэл ялаасаа гэж би хүсэж байна. Эх орно гэсэн зүтгэл ялаасаа гэж хүсэж байна. Та бүхэн бид бүхнийг хамтаарм дэмжээрэй. Хамтын хүч амжилт. Ингээд Баян Онгорчууд маань бид тавд илтгэл өгөх юм бол Баян Онгор аймаг Монгол улсын тэргүүний аймаг болоход бэлэн байгаагаа та бүхний өмнө амлаж байна. Мэдээж монголчууд бид энэ харьчилсан нийгэм чөлөө зах зээл шударга ёс хүний эрх чөлөөг дээдлсэн нийгмийг одоо дөнгөж 26 жилийн өмнөөс эхлүүлж ирсэн алдаж онсон зүйлүүд бол нэлээд байгаа. Энэ алдаж онсон зүйлүүдээ засаад залруулаад явахад харьчилсан намынхан бэлэн байна. Монгол улс мандан хөгжих болтугай. Ажил хийх цаг хугацаа хэрэгтэй байдаг. Мэдээ 4 жил ард түмэн бол гүсэлт хүлээдэг. Энийг бол ойлгож байгаа. 4 жилийн дотор хийсэн ажлыг та бүхэн харж байна. Ахиад бид нарт арчилсан нам ахиулаад их боломжийг өгөөч гэж Хонгор нутгийнхнаас хүсмээр байна. Нутгийн иргэд өнгөрсөн 4 жилд итгэлийг нь алдаагүй гүшүүдээ энэ удаагийн сонгуультч багаар нь дэмжинэ гэдгээ хэлж байна. Дэд бүтцийн ажил бол тийм. Дэд бүтц нь бол маш их таалагдсан. Яагаад гэвэл бид нар одоо хөдөө орон нутгаас ингээд нөгөө хот руугаа ороход маш их хэцүү хүндрэлтэй байдаг гэсэн бол одоо бүгд бас дэд бүтцийн асуудал нь маш сайхан шийдэгдэж байгаа учраас тэр нь их таалагдж байна. Харин нөгөө малчны хувь 10% болгож өгснөөр бид нар маш сэтгэл хангалуун амьдралдаа ихээхэн хөрөнгө оруулалт хийж чадчихаа. Наас налуурын урамшуулалт та хамрагдаж чадсан. Хамрагдаж чадсан чадсан. Нийгмийн даатгал өрөө хүмүүс маань нийгмийн хаан даатгалыг төлчихөж байна. Наас налуурын урамшуулалт хамрагдаж байна. Малаа эрүүлжүүлэх вакцин төрөл бүрийнхэн вакцин хамрагдаж байна. Эдгээр бүгд энэ арслан намаас авсан энэ сайхан арга хэмжээ. Ажил хийж байгаа л гэж бодож байгаа шүү дээ ер нь тий. Иргэд итгэл хүлээлгэх үү? Хүлээлгэлгүй яах вэ тий. Ямар ч гэсэн багаар нь дэмжин итгэл хүлээлгэнэ гэж бодож байна тий. Хот хөдөөгийн ялгааг арилгана гэсэн ардчлагчдын олон жилийн мөрөөдөл Баян Хонгор аймагт биелэлээ олсон. Учир нь энэ аймагт бүтээн байгуулалт эрчимтэй өрнөж, жишиг аймгийн хэмжээнд хүрсэн юм. Энэ бол ардчлсан намыг өнгөрсөн сонгуулиар багаар нь дэмжсэний үр дүн юм. Баян Хонгорчууд 2030 он хүртэл хотоо хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөгөө баталсан. Энэ төлөвлөгөөнийхөө эцсийг нь үзэх зорилго тэдний бий.